Таг дотор нь байгаа да. За тэгвэл яг нэрээ тийм байна. Таг байдгүй. За. Темпо копирайт гэсэн шүү. Maybe юу нэг сууд юу гэдэг хүмүүс бол амар хэмжээний копи страйк явуулж байгаа. Баяра темпо you become it. Тэгээ сүүлд манай тэгэл зохиолын туучид манай айгүй ихгүй шинжилт хийгдэж байна. Нэг оо гэж дуулдаг байсан хүмүүс тэгэл тус тарц тэгэл ороод ирэхээр бас эвгүй болох юм те. Эмээ өнөрт тагж ингээл. Тэр нэг эрдэн чимэг гэдэг нэг дууч юм байна. Нэг найрын дундаа гэхэлээ. Тэр дууг та нар мэднэ үстэ те. Нэг вайрал болохоор монголчууд бүр тэр яриа тэргээр рилс хийлээ те. Рилс руу оронгол урдаас найрын солонгол найрын найрын найр найр. Ямар дуу юм? Ста манай тэр их чи инстаграм руу орсон шүү те. Найр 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 гэж. Дуу ачаас таатай нэг дуугаа хийц асаад байгаа байх. Гэвээ нэг солихгүй чинь штэ гэхэлээ. Найр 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 гэхэлээ. Амжилтанд хүчж байгаа байхгүй юу? Жохлоохоо салах. Тамин тамине тамине гэдэг дуу. Тамине. Аа, энэ нөгөө дуу байж тэ. Тэ, бид нар огт сонсч үзээгүй мөртлөө 11 сая view-тэй дуу байна ярьжсэн. Жохлонгийн X шүү дээ, тэ. Тэр их ч үнэхээр гоё харуулсан Quantum Leap, тэ. X-ийг эргэж хартал амжирч юм уу, тэ. Аа, өөрсдөө ч зүйлхүү гэхдээ муугар, нэ. Sigma woman. Харин багши Giga woman. Чөтөрийг дур тавьтал амдэр. Зүгээр амдэрсэн чинь жавхлан дур тавьсан байдгүй яа. Тэр манай жавхлаг бол эргэж харсан баг те. Өвлөө залгаад эрдэн чимгийн хойлоо нийлчихэл та гэж уцаа онгоода. Эх өөрөө гээ. Дуугаар өрөвдөв. Би ган цаардад байж. Чи өөр нийлэхгүй болохгүй гэсэн болно доо гэж. Дуушлаасаа дуугараа чаатаа эрдэн чимгийн чинь дуу нь яаж жавхлаахын дуу гүйцэхгүй ч те. Жавхлаах чи бүр хідэн дуутай чи мэддэг гоо. Астрал их дуутай шүү дээ. 100 гарсан. За за за. Салат гэдэг зүйлийг ярих юм бол бас хүн амжилтанд хүрэж болж байгаа хөөхгүй те. Та нарт дээр бити салаараа. Хүн болгондоос эрдэн чимэг гэдэг хүн шиг тийм бас те нэг гоё. Зөв экс байхгүй. Зарим хүн салсан чи айгу сонирн болцсон. Өөрөө ч үзүүлэх үү гэхдээ тэнэгэр гэж байгаа юм шиг те. Темпо гэдэг хүн байна. Та нар темпо мэдэх үү? Бороо оронгоол темпо гарч ирж байгаа. Цас оронгоол цассан бодро хөлийн өдөж би чам дөрөчөнд цагуурын газар ажиллаад байгаа мó хайшээ те. Өнөөдөр хурд тундастай бас темпотай байх шв. Тэрээсээ би энэ рилс оронгоол гэж манай хүн тасал масал хийгээдсэн гантиле толгон дээр унгаадсан юм уу? Яац юм гэдэг. Нэг юу болоод охин минь миний цээжинд өвлчихвөл нөө ка ка яах нэг рилс штэ. Кайзен я. Яг тэрнгээр л яг тэр рил мэддэг болсон. Энэ мөн үү? Аа, энэ биш үү, энэ биш үү. Not this one, not this one. Харада! Тэ, шүүдэр сэцгийн экс тэ. Нэг юм зам дээр л байсан да. Сон сайхан. Гэ кая хэд ээ стадэс авсан ба. Фак. Тэр би үзмээр байна. Тэ яг фантом дээр нэг юм зам дээр гарч ирэл. Тэрний цээжинд өвлөж осож өгөх охин байна. Ямар ч нөмөр нөлөөг байхгүй шууд осголт яваа гэсэн. Тэ. Сонь сонь бүжиг хийгээл те. Нэг ингээл орой унтхын хаалт рилс аранго темпо том өрөөнд ингээл явж идэг. Тэ яах гэж байгаа мэдэхгүй нэг. Тэ нэг бөөдөн бахаа ингээл нураа л хэвээр хөдлөө шин. Тэр бөөдөн барах жирэмсэн боллоо. Таг дотор нь байгаа да. За тэгвэл яг тий нэрээ тийм байна. Таг байдгүй. Манай томроо темпо ингээ өчвөл би шууд харуунаа. Ста залуу хүн байсан шууд даралт моралт ихсэн те. Цагдаа моргад удахгүй шууд лам бүүд удахнаас энэ арай л учир битүүлэг хүний ёснаас гажууд юм болж байна. Манай дэг бузар шингэсэн байна. Ста бузар зайлуулах ном байна уу айлш. Темпо копирайт гэж устгасан шүү.
Maybe. Юу нэг сүүлийн үед хүмүүс бол амар хэмжээний copy strike явуулж байгаа. Тэгээ зөвшөөрөл авалтгүй видеог нь ашигласан болохоор манай Kaya-ийн Instagram дээр reel нь устсан байхаа гэж би бодож байна. Цагаан шүүдэрт гэдэг ном байна уу? Бүр солиорч өгөхгүй те. Тэгэл би чинь бүргээ унтгаа байлаа инста яагаад бүжиглээд байгаа болоо те. Хүн амьдан дарамтлуулаад байгаа болов уу ингээл нэг хүн бөөд болгоцсон бүжиглэг байл те. Бас нэг амьд үлдгийн талаа нэг аргалзаад байгаа ч юм уу те. Нэг өтвөртл аргалзна гэдэг шиг манай хүн бас те. Нэг гоо гоо манай бас яг өөрийнхөө хүслээр те. Энэ бол миний эрх чөлөө. Миний юу хийхийг битгий заа. Слэ бүх бүжигийн төрлийг бас бид нэр тууч амтлагын нэр шиг микслэж үзүүлж илээ. Тэ нэг юу гоё. Thank you. XYZ. Сүүлдээ энэ одоо барыг хүүсний лайв юм гэж темпо юм болох гэж байна. Бүх хүүс дөхөж байгаа. Сонь сонь өндрөөс идэв. Хорол хор өдрө бүх хүүс дөмцөндөө. Маска бол гэртеэрэл. Бүр амар байгаа даа. Тайлэг тишгүй нууцуд бол аим шигтэй байх байх те. Тэгэл монголчууд ч айгүй тийм нэг нэгэ шоглодог арт юм. Тэгэл темпогийн бүжиглж байгаа бичгийг тастаал мим зэм хийх юм уу? Дээр нь текст бичээл те. Тараг уусны дараа ус суучгүй гидсэн дотор шалгав. Тэг гидс баслангууд зүгээр дотор ингээ темпо ингээ гидс хямраа гаш. Чи ямар ацаа ягэд байгаа байх би базалж байна гэж шаа те. Өөл хүүхдийн хошны урд өдрөө гэж те. Яг л нэг яана копи страйк болох үү те. Нэг даргаан жидэг те. Эмэр байгаа даа багхгүй. Манай өнөртөө юу ч хийс нэг өнгийн дөрөв дахь юм даа. Яг нэг осрч ямаа ангууч хэр яг нэг дундуур шахаад. Яг дундуур нь хасаад байдаа. Осрч ямаа хөр жоохон царайлаг. Ангууч хөр жоохон тэнэгдөө. Одоо нэр айгүй хэцүү. Тэгээ салчив салчив. Салаа темпо мемпо болчихо тэгээ. Оо. Одоо нэр айгүй хэцүү. Одоо тэгээ хоёр ангилж гац амжилттай дүр нэг бол доошлон те. Тэгээ тэгтээ тэрийг өөр амжилт гэж бодно мэдхгүй одоо. Дараагийн нэг категори байна л да. Монголд нэг хүн салалт ерөөсө нөлөөлөхгүй байх заяо. Гур салж намайг хурцлгээд байгаа маань шээ баг. Салаг тусан болон симби гээл те. Хөө. Синэр халуухан тултал хортой залуу гөр юм болгосон. Тэгээ дуу чи наараа гэдэг их ч юм шээ одоо. Ста те нэрээ, би ста нэрээ, ир өөрийн болох гэж би уулсараа төгнүүлчих талгаа ажиллуулсан аа. Гин нэг амар амар юм яриа л те. Манай үеийн залааг оосооч хэлж те. Говийн бор гээл те өөрхөө. Ста говийн бор чиг гэдэг хүний алаг үрийг те. Чи ч үс одоо наараа явчих уу говийн бор л олж өөрн штэ одоо чи ангууч ч гэсэн темпо ч гэсэн говийн бор л олж өөрн со борл нь борл чин зүгийн хайж ахгүй дээр ажиллаулаа говийн бор яа гис яа хөртөө залуу бор олоо тэгэл амар байгаа тох тэ надраа бас ихтер бичээд байх юм аа би бас хэнийг нэг хотын шар олчмаар гээд танаар тэлээ болцсон аа тэ амар Нарагч улам симбижсэнаг заримдаа ингээл хөрүүл уруула лайв тэр хилээлтэй. Синдэр нэг л боломж олгсон бол олгсон. Хаста явал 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 би ганцаар амьд чадах independent woman. За цаваар саллаад гэж маргааш нь би төрнийг нэг хэзээ ч өргөхгүй. Ямар хайш арилцаа тав. Эйгөө хэцүү тэгэл одоо салалт нийлэл гэдэг ийм л юм тэгэл амьдрал амьдралаа тэгэл одоо яаж яадаг байна те. Эйгөө хэцүү. Монголчуудаа юунаас дутхгүй юм те. Тэл дор комент хийл. Оо, нүд нь олсон шөө. Катсукистэд. Аа, тийм нэртэй юу юм бэ? Окей. Та нар мэдгүй зүйл асуу гэдэг групп төр байдгүй. Мэдгүй зүйл асууж байна. Эн дэвгэлс. Оос би тийм биш хэрэгтэй. Энд хариулахгүй. Энд хариулахгүй. Тэр чинь мэдхгүй зүйлээ мэдхгүй хүмүүсээс нь асуу гэдэг үг байлаа шүү дээ. Дуугаа алдчихлаа одоо яах вэ гэж доор нэг хүн. Тэгээ дуугүй л олонтой гэсэн юм шиг. Тэгээ яг л мэдхгүй юм л хариулсан байлаа. Үчи мэддэггүй юм уу чи дуугүй л олон шүү дээ гэдэг. Тэ. Маргаас зөөгч чи хоёр охин барьчих байхгүй гэсэн юм шиг. Би нэг ч. Юунаас дутхгүй те бүр нэг. Өглөө цагийн гүрүүт би MacBook авна гэж нэг бацаа орчихсон. Аваа өгсөн гэдэг. Би ота юуку. Үн зургс надад байхгүй ээ зүгээр л аа. Би чам зөвшөөрөл өглөж чинь. Тэ бүр нэг амар их тархтай тий. Зөвшөөрөл өгөө. Итрэх яах яа тал дутгийн зомби тун өдөхгүй гэж дор нэг яхаач. Тал дутгийн зомби гэж өнөөс бид дөөмж чинь. Та манай мөнөрхийг бүлтэл олох ч та юу гэдэг. Тэр энэ ач бараг өөрө тал дутгийн зомби. Матрикс дөрөв тун өдөхгүй гэж хизээвэ хаана бэ гэж.
гэртээ ойрхон нэж сайн байш шүү. Энэ ньо гэж шинэ үс чи ирсэн юм уу танад гэж. Их зүгээр дэлхийн хөгжлийг өөрлөгө 200 300 жил нааш рэ. Их чих юм дээр кино биш үс чингэнэ гэд татчихдаг нас те. Амар л байна л та. Сошиал медиаг энэ алгоритм өнгөр хүчтэй байна. Ямар ч юм явцгүй юм бол явцтай болгож байна. Нэг Вьетнам дуу дэлхийн нийтээрээ сонсож эхнээсээ цусгаажуулсан шүү дээ. Ямар дуу? Та нар санаж байна уу? Сэнфун исэн анья MBM City динг динг данг данг динг данг динг динг данг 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 Сэнфун исэн анья MBM City динг динг данг данг динг данг данг динг динг данг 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 Нэр байса симфун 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 гэдэг. Симфун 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 нисэн анни гэдэг. Юм уу хийж байхдаа зүгээр симфун нисэн анни анни гэсэн. Юу зоолаа байна гэж юм. Тэ яг одоо бол тэр нөгөө 50-50 Cupid бол бүр хас сайгүй байна те. Зөв миний тархинд хүртэл ингээд одоо хурд яваад байгаа байхгүй те. I feel so lonely. Сүултээ тэгээ хүн чинь ойлгот юм байна. Тэр үг мүгийн судалт юм байна. Та нар тэр динг динг данг данг динг данг гэдэг үг чи Би зүгээр л динг динг данг данг динг данг гэж бодсон байхгүй юу? Би чи Вьетнамаар I love you гэсэн үг юм байна шүү дээ. Гэхдээ сонир байгаастай те одоо танил одоо би динг динг данг данг динг данг гэдэг. Хасруулаад оо их чинь ч бас динг динг данг данг динг данг гэдэг. Тэгээ амар амархан хэлэг байхгүй те өөр хоёул анхны үгтэй эрэхтэй гарсан ч болбоо эмхтэй гарсан ч болбоо энэ л динг динг данг данг динг данг Монголын өрөөс анхны кино гэж те. Вьетнам л үнэхээр аюултай хэл хэлээ өөр. Чи одоо дуулаад байгаа юм уу? Хайртайгаа илэрхийлээд байгаа. Миний хайр яг л дуу шиг аа. Тэгээ пикап лайн динг динг данг динг эмэр дараагийн баг дээр данг дуг данг динг данг гэдэг юм байлаа. Арай нэг жоох өөр авиатай. Жоох нэг жоох авиа өөрчлөгдөнгөө destroy your love болш. Чиний хайр үгүй энэ болж юм болоо. I love you чинь бүр шууд чиний хайр үгүй энэ болж юм болоо. Би тэ бодсон үнэхэрийн аваарны хэлэн тий аюултай. Витамин очоо юу ч хамаагүй данг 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 нэг бол айлын нөхөр болсон нэг бол шоронд орсон. Нэг өөр ажил зурхстай динг динг данг динг данг гэж хормоо хийж байсан тий. Вьетнам бүр амар хэл байгаа байхгүй. Та нар тэр нэг рэп димбэ гарсна Вьетнамын рэп димбэ нэг хоёр гар. Аа. Болохоос гарсна. Мам би динг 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 самэн дэм байт мам динг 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 самэн наваач хүмүүс зүгээр ёо. Брэйм алаад бодоо болгож авах. Дамис би динг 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 сам нөгөө зүгээр зандилт нь толгоо мал. Амьдрал нь харагдаад ив сам даваач хүмүүс зүгээр ёо гэдэг. Хамгийн амар зүгээр доор монголчуудын коммент гэсэн чи. Энэ ч муу залуу нэг нэг бас ингэж хэлж болохгүй. Окей.